Сүхбаатар дүүргийн 9-р хорооны нутаг дэвсгэрт баригдсан иргэн далай хүү болон Step Castle компани хамтарсан орон сууц болон үйлчилгээтэй барилгыг танилцуулж байна. Барилгын зураг төслийг Хар хором дизайн, барилгын ерөнхий гүйцэтгэгчээр Step Castle. Энэхүү барилга нь тэнхлэгээрээ 19.5-ыг үржих нь 15 хэмжээтэй зойртой 16 давхар барилга юм. Зойрын давхартаа дулаан зогсоол болон техникийн өрөөнүүдийг төлөвлөсөн. Нэгдүгээр давхартаа үйлчилгээний заалнууд болон шат хонгил 2-оос 16 давхарт орон сууц байхаар төлөвлөлөө. Барилгын ажил 2021 оны 8 дугаар сард эхлээд 23 оны 1-р сард гүйцэтгэж дуусаад байна. Барилгын үндсэн хийц төмөр бетон бүрэн цутгамал, ханын дулаалга, хөөсөн полистирол хавтан. Доторх нь хөнгөн блок тоосго, дээвэр хавтгай цутгамал төмөр бетон. Хүйтэн усыг төвийн цэвэр усны 300-ын шугамнаас холболттой эхний ээлжийн барилгын цэвэр усны шугамнаас нэгдсэн усан сан насос станц төлөвлөн 80 шугамар салбарлуулан авч хангалаа. Ахуйн бохир усыг төвийн бохир усны системийн 21-р гол цуглуулах 300 шугамын худагт холбогдсон эхний ээлжийн барилгын бохир усны анхны худагтай холболоо. Халаалт болон хэрэглээний халуун усыг ДХ 6119 худгаас холболттой салаа шугамнаас хэзээтэйгийн хүчин чадлыг тооцон өргөтгөж хоёрдугаар хэлхээнээс 70 шугамар огтлогоо авч хангалаа. Гадна цахилгаан хангамжийн хувьд Улаанбаатар цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчит хувьцаат компани 15 тэг 6 138 22 тоот дугаартай техникийн нөхцөлийг үндэслэн уг барилгыг ХТБ 6997 дэд өртөөний 0.4 кВ талын 1 ба 2 дугаар секцнээс бие биесээ үл хамаарах кабель шугам татаж тэжээлээ. Дотор тоног төхөөрөмжийн өрөөнүүдийн зохион байгуулалт, цахилгааны шийдний өрөө, дулааны узел, усны узел, холбооны өрөө, салхивчны моторын өрөө. Лифтний техникийн өрөө, дээврийн газардуулга, салхивчны сэнс. Орон сууцны гадна тохижилт болон хүлээн авах хэсэг. Нийт тохижилтын талбайн 30% барилгажил, 70% нь гадна тохижилтыг хийж гүйцэтгэлээ. Лобби буюу хүлээлгийн хэсэг. Давхар бүрийн нийтийн эзэмшил.. Нийслэл Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулж, гэр хорооллыг орон сууцчлуулах ажлын хүрээнд манай компани төрийн дэд бүтцийн ямар нэгэн дэмжлэггүйгээр Касл 5 төслийг хэрэгжүүллээ. Айл өрх бүр дотоод орчинд цэвэр агаараар амьсгалах боломжийг ханган цонх бүрт Солонгос улсын Airwell брендийн нано шөлтүүр суулгасан нь анхдагч төсөл боллоо. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.